За та бүхнийхээ өдрийн амланг айлтгая. За түрүүн би бас байнгын орон дээр асууж исэн энэ гишүүдийн хариуцлагын асуудлыг бид нар ер нь яаж энэ хуулиараа бас тодорхой хэмжээнд тусгаж өгөх ёстой юм бэ гэдэг зүйлийг тодруулсан юм аа. Тэгээд тэр асуултаа би дахиад тавих гэдэг нь яагаад гэвэл энэ хуралдаанд санал өгөх гэхээс санал өгөхөөс гадна түрүүн их хурлын дарга бас улсын хурлын гишүүдийн эрсийн асуудлыг бас олон нийтэд танил мэдээллээ. Ер нь бол гишүүдийн үндсэн үүрэг бол улсын хурлын хуралдаанд сууж хууль батлах, санаачлах, боловсруулах, хуулийн хэрэгжилтэнд хяналт авах юм өргөтэй. Тэгээд сонгуулийн жилийн онцгой шалтгаалan гишүүд маань тойрогт ажиллаж байна гэдэг ийм оо шалтгаанаар байнгын хорооны хуралдаан хуралдахгүй байх ийм нөхцөл байдал үүсэт байна. Зөвхөн одоо өнөөдөр гэхэд өчтөр уржуудэр гэхэд одоо байнгын хороод хуралдаж чадаагүй ийм байсан. За би яагаад энэ гишүүдээс хариуцлага их гээд байна гэвэл Монгол улсын иргэн сонгох сонгох эрхтэй сонгосон төлөөллөө энэ жижиг парламентод энэ жижиг оо нөхцөл байдал гэдэг юм уу тийм ээ энэ танхимд хилцэх төр явцтай сонгогч иргэн маань миний үгийг миний саналыг ер нь их хурал дээр миний сонгосон гишүүн хэрхэн яаж хамгаалж яаж хэрхэн яаж хууль болгож чадж байна вэ гэдгийг сонгогчд маань хараа суудаг. За тэр ч үднээсээ одоо сонгогчд маань харьцангуй боловсрол өндөр болсон энэ цаг үед бид нар хариуцлагыг нэхэх энэ шаардлага бол улам бүр өндөр болж байгаа. Тэгэхээр яг энэ дээр бид нар энэ хуулинда гишүүний хүлээсэн үүргийг хэрхэн яаж чангадах вэ? Зүйл заалтаар нь чангадах хэрэгтэй юм уу, үгүй юу гэдэг зүйлийг тодруулж байгаа юм. Их хурлын даргаын түрүүнд зарласан нөхцөл байдал бол энэ бол анхааруулга байсан. Тэгэхээр нэг удаа ингэж анхааруулад үзэх үү, тодорхой хэмжээнд хуулинда бид оо чуулганы хуралдаанд тэгж оо хурлын эрсийн талаарх мэдээллийг олон нийтэд өгч сонгогчдод дүгнэлт хийх төр боломжийг нь олгоно гэдэг юм уу. Хариуцлага гэдэг бол зөвхөн сонгох оо парламентд дахин сонгох сонгох тухай асуудал биш. Энэ бүрэн эрхийн хугацаанд үүргээ хэр сайн биелүүлж байгаа вэ гэдэг дээр бас дүгнэлт хийх төр боломжийг нь бид нар олгож өгөх ёстой байхаа гэж бодож байгаа юм. Би бас сонгуулийн тухай хууль хэлцэж ят сонгогчдын боловсрал дээр бид нар ерөнхийдөө анхаарах ёстой юм байна. Бид нар яаж мэдээл өгч ийн гэдэг зүйлийг бас тодруулжсэн. Энэ бол миний итгэл хүлээлгэсэн гишүүн миний төлөөлөл бол энэ парламент үгээ хэлж чадчих юм уугүй юудыг харах хариуцлагатай байна уугүй гэдгийг харах за хуулийн хугацаанд чуулганы хуралдаанд сууж тийм ээ батлагдсан хууль тогтоолын төсөлд хяналт тавьж чадчих юм уугүй гэдэг дээр иргэд хяналт авах тэр боломжийг бид нар бас их хурлын тухай хуулиараас олох хэрэгтэй болов уу гэж бодож байна. Энэ дээр юу н ямар зүйл залт нарийн байгаа юм бэ? Бид бүрэн эрх гэдэг нэг зүйлийг ярьдаг. Бид нар бүрэн эрх байгаа. Гэхдээ бид бас хариуцлага хүлээх энэ одоо тогтолцоог энэ хуулинд нарийн тусгаж өгөх ёстой болов уу гэж бодож байгаа маа. Ингээд асуултанд хариултаа. За, хууль санаачлагч төрийн байгуулалтын байнгын орон дарга Нимагийн хэл хариулна. За. Өөрөө их том асуудалтай. Үнэхээр одоо улс их хурлын гишүүний үндсэн үүрэг бол төрийн эрх барих дэд байгууллагыг бүрдүүлж байгаа хүний хувьд төрөөс гарч байгаа бүхэл шийдвэр хууль тогтоомж юмд одоо амархнаар хэлвэл хуульд заавал бичсэн үзэг бичээгүй маш хариуцлагатай хандаж хүмүүсийн санал бодолд өөрийнхөө ярьж байгаа юмд гаргаж байгаа шийдвэр тэрнийхээ үндсэлд туйлын хариуцлагатай хандаж явах хэрэгтэй. Би зүгээр яг их хурлын гишүүн мэдээж дээр нь ясчин асуудал юмнууд байгаа. Яг ингэж ийм байхыг их хурлын гишүүн хариуцлагатай байна гэж заалт зүйл болгож улс их хурлын юм уу ус туйланд оруулахд бас төвхтэй л дээ. Ерөнхийдөө ямар үүргтэй вэгэл тэр үүргийг л хариуцлагатайгаар биелүүлэх ёстой гэдэг юм. Дахиад альва хуульчны альва зүйлийг эрүүл саруул ухаанаар бодож хийдэг учраас яг энэ том суурин дээр л хийгдэх хэрэгтэй. Зүгээр хуралдаа суухгүй байгаа, хууль санаачлахгүй байгаа, ажлын хэсэгт ажиллахгүй байгаа, эрсээ бүрдүүлэхгүй байгаа энэ бүхэнд бол одоо мэдээж дэгийн хуулиар бус туулиар зарим зохицуултууд бий. Улсын хурлын даргын зүгээс анхааруулах, үг хэлэх эрхийг хасах, хуралдаанаас гаргах гих мэтчлэн. За мэдээж гэмт хэрэгсэн бол тэр холбогдох хууль тогтоомжийн дагуу хариуцлага хүлээгээд явна. Тэгэхээр тэр орныг бүгдийг одоо яг л ийм л ойлыг хариуцлагатай гишүүн гэдэг бид тоочилж бичсэн юм альч улсын хуулинд байдгүй. Тангарахтай. Тэр тангарахыг хүрээнд л нөгөө ёс зүгээ баримтлал
тийм ээ. Аливаа гаргаж байгаа шийдвэрүүд нь улс орны эрх хэрэгт, сонгогч хэрэг дээр хэрэг нийцсэн байх үднээс л үйл ажиллагаагаа явуулж их ёстой л гэж хэлдэг юм уу та. Хориглох зүйлүүд гэж жишээ нь гишүүдэд тэгж болохгүй, ингэж болохгүй гэж заасан байж байгаа. Тэр бүх зүйлүүдийг 43 дугаар зүйл, 44 дугаар зүйл заасан юу хийж болох вэ? Ямар ажлыг давхар хийж болох вэ? Юу үйл ажиллагаанд нь хориглох вэ гэсэн энэ бүх зүйлүүдийг бас тодорхой хэмжээгээр тусгацсан байгаа. Энийг л зөрчөөд байвал тэр гишүүн үүргээ биелүүлэхгүй байх гэж үзэхээс өөр арга байхгүй. Тэгээ эцсийн дүн тавьдаг газар нь сонгогччүүд ээ. Их хурлын дарга бол би түрүүн бас үгэн дундаа хэлсэн. Энэ төрийн эрх барих байгууллагыг өдөрдөж байгаа их хурлын дарга бол бусад дорнуудад үл янз бүрийн л байдаг. Их хурлын дарга жишээ нь намаасаа төдгөлцсөн байдаг. Тэгээд нейтралны байдлаар их хурлаа хуралдуулж явна гэдэг. За Нямагийн хөл гишүүн гүйцээж харуулъя. Өөрөө улс орны өмнө төрийн удирдах дээд байгууллагыг толгойгоор үйл ажиллагааны зөв хуулийн хэмжээнд явуулахыг толгойгоор хариуцж байгаа юм. Бас одоо тодорхой хэмжээгээр тийм шийдвэр гаргаж явах орон зайтай байх хэрэгтэй гэж би бол боддог. Түүнээс энэ болон тэр болохгүй бүх юм тэгээ заачвал одоо түрүүн яриад байсан шиг дэгийн тавын заавал ингэн тэрийн заавал ингэн гэдэвэл энэ хүн зүгээр л гэл алхахшаа сууж идэх болохоос болох тийм л юм болчих юм байна. Бус бүх их хурлууд ч тийм байдаг. Тодорхой эрхтэй орон зайд. Тэгээ энэ дэгийг сахиулаад хурлыг үр дүнтэй явуулах нь энэ даргын эрх үүрэг юм байна. Тэрэндээ ч хариуцлага хүлээдэг. Тэгээд энэ удирдлага зохион байгуулалтын дотор хоригдсан зүйлүүдийг зөрчихгүйгээр явж байгаа. Зөрчөөд байвал авах арга хэмжээ бас их хурлын дараад хуулиар олгогдсон ч ирэхүүд байгаа. Төрөн би хэлсэн үгийн асах байхаас эхлээд. Энэ бүх юм цогцороо нийлжиж их хурлын гишүүний үүрэг хариуцлага түүнд хүлээлэх хариуцлагын зүйлүүдийг ярина. Эцсийн дүндээ дүн тавьдаг газар нь бол сонгогчд иргэд хамгийн сүүлд дүн тавьдаг юм. Наан нь бол өөрөө нэгэн төрх авцсан юм бас тодорхой хэмжээгээр бүх юмыг одоо зааж яваад байхгүй хэмжээнд бэлтгэсэн хүмүүс л улсын их хурлын гишүүнээр сонгогдно гэж бодож альваа хуйлуудыг хийж иргэд сонгогч гисэн сонгуулаа ихтэй тэгж хандаж байх ёстой л гэж боддог. За Бадарчин жагсаалт машин тодуулж зүйл. Би ягаад гишүүний хүлээх үүрэг хариуцлагын тухай тодруулаад байгаа юм бэ гэвэл үндсэн хуулиараа бид нар одоо ирэх энэ сонгууль парламент маань 126 гишүүнтэй болно. Олон үзэл баримтлал ургалч үзэл гэдэг юм уу бид нар үндсэн хуулийнхаа өөрчлөлтийг парламент олон намын төлөөллийг бий болгохын тулд үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулсан. Энэ өөрчлөлтөөр одоо альч намын гишүүн хичтэнч хүн сонгогдсон. За бие даагч болоод тиймээ одоо бусад намын төлөөлөл хитэн ч хүн орж ирж болдошгүй. Тэгэхээр хурлын эрц бүрдэхүү үгүй юу гэдэг дээр л би тодорхой хэмжээний хариуцлага зааж өгөх ёстой юм болоо гэдэг зүйлээр тодруулж байгаа юм. 2024 оны парламент бол цахим парламент. Бид иргэдийнхээ саналыг цахимаар авдаг болсон. Депарламентаар иргэд маань одоо өргөн барьсан хуулийн саналаа өгдөг. Одоо энэ хуулийн 39-ийн 4-1 дээр хуулийн төсөл санаачлах саналыг 100 мянга ба түүнээс дээш тооны иргэн дэмжсэн бол гэдэг юм зүйл заалт орж ирж байгаа. За түүний 39-ийн 5 дээр нийтийн өргөдлийг дэмжсэн иргэдийн санал цахим гарын үсгийн тухай хуулийн 4-р зүйлийн 4.1.3 заасан бол тоон гарын үсгээр. Хариулт сонголтгүй л үзэн л дээ. За эхлээ хариулт авч тэгээ үзэж. За Нямагийн хөлт гişүү. Төрийн болтын байг орно. За 39-ийн 4-5 та холбоотой асуултанд хариулъя. Энэ манай их хурл энэ удаагийн их хурл бол Монгол улсын их хурлыг маш олон талаар иргэдтэй харьцах сувгуудыг нээсэн. Тэрний дотор одоо энэ жишээ нь парламент гээд цахим парламентын асуудлыг бүгээр цоо шинээр эхлүүлээд боломжийн шин шатанд аваад ирсэн. Үйл ажиллагааны цаанд үр орчин үеийн техник технологийн мэдээлэл харилцааны хэрэгслийг ашиглаад яаж ажиллаа сайжруулж болох вэ гэдэг дээр эхлийн тавиад хувьсгал гаргасан гэж хэлж болохоор юм хурл. Одоо бол нэг журмаар зохицуулагдаж байгаа юм а бид нэр хуульчилж байгаа. Нийтийн өргөдлийг цахим системд тодорхой хугацаанд байршуулад
Тэгээ насан туршны иргэд 100 ба түүнээс дээш тооны иргэн дэмжсэн бол хуулийн төсөн ашгаал. Байнгын хорооны эрх асуудлын өрөөнд тэнэ шалгалт явуулахыг 70,000 түүнээс дээш тооны иргэн дэмжсэн бол тодорхой ажил хэсгээр асуудлаар ажлын хэсэг байгуулсанаас 30 ба түүнээс дээш тооны иргэн дэмжсэн болвол энэ үнийг нь баталгаатай цахим гарын үсгээр баталгаажсан ийм саналуудыг нөгөө троллморол элдвийн онц юм оруулахгүйгээр ингээд их хурл авч шилцэж яхаар цоо шинээр хуульчилж ингэж оруулж байгаа. Энэ бол их том алхам болно. Дөрөв төр өргөдлийн байнгын оротой холбогдсон асуудал дээр би бас хэлжсэн. Тэгээ аль болохоор хууль хэлцэх үйл ажиллагаанд санаачлах үйл ажиллагаанд иргэдийн оролцоог за миний одоо хөвдөө ойлгож байгаагаар буруу бол нөхд мань уучлан үз. Өргөдлийн байнгын хороо байснаас илүү том үд хаалгыг нээсэн ийм алхам болсон хуулийн заалт энэ төсөл дотор бас орсон байгаа гэдгийг хэлье. За бодчин жаргалмаг шин тодруулж. Тодруулын 1 минут. Би шууд л юу асууч өдөө дараа. Энэ цахим гарын үсгийн тухай хуулийн 4-1-4-1-3 цаасан тоон гарын үсгээр баталгаажсан гэсэн байгаа шүү дээ. Ер нь Монгол улсын хэмжээнд өнөөдрийн байдлаар нийт хичнээн иргэн тоон гарын үсгээр баталгаажуулсан байдаг юм бэ? Тэн дээр мэдээлэх боломж байна уу? За, намагийн анх болчих шүү. За, яг тодорхой тоо надад алга уучлаарай. Гэхдээ ер нь нилээд хэсгэн тоон гарын үсгээр авцсан байгаа юм билэ. Би одоо дараа хэлцүүлэг авчид энэ тоог авж байгаа хэлий. Тэгээ энийг дашрамт хэлэхэд энэ цаашдаа бол ер нь дэлхийд аяар тийм болж бүх юм цахимаар явдаг болж байна. Энийг гол баталгаа нь бол одоо өнөөдөр бид нар иргэний үнэмлэхийн дугаар, регистр, министр гэдэг шиг гарын үсэг гэдэг шиг тэдрийг орлоод яваад энэ хүн бол энэ хүмүүс байна, энэ хайган дээр ингэж байдаг гэдэг батлах хамгийн том баталгаа бол энэ хинч давтаж өөрчилж болохгүй одоо цахим гарын үсэг байгаа. Хуультай хуулийнхаа дагуу хийгээд явах. Тоог бол би гаргаж байгаа дараа хэлцүүлэг явцдаа дахиад хэлэх гэдэг. Тэр тоог гаргаарай тий. За. Тэр 100,000 иргэн тоон гарын үсэгт шилжсэн гэсэн 3.5 сая нийт иргэнээс. Тэгээ энэ бол юу үндсэн хуулийн 3-1 гэж байгаа нь төрийн бүх эрх мэдэл ард түмний мэдэлд өгнө гэж байгаа. Ардчилсан бүх үндсэн хуультай усуд төрийн эрх мэдэл ард түмнээс их сурвалжтай байна мэдэлд өгнө гэсэн юм агуулгатай. Ардчилсан үндсэн хуулийн зарчим. Ингээд энэхүү эрх мэдлээ ард иргэд өөрсдөө төрийн эрхт шууд оролцож сонгож байгуулсан төрийн эрх барих дээд байгууллагад давламжилж амнун тэднийрээ дамжуулан төлөөлөгчдөөрөө дамжуулан энэ төрийн эрхт оролцож асуудлаа шийдвэрлэнэ гэсэн энэ үндсэн хуулийн заалтыг хэрэгжүүлж байгаа. Үндсэн хуулийн 16-12-д иргэн төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомдол гарах хэрэгтэй. Төрийн байгууллага албан тушаалтан өргөдөл гомдлыг шийдвэрлэх үүрэгтэйгээ заасан. Үндсэн хуулийн хоёр заалт нэгээр амжилт хэрэгжиж өнөөдөр бас яг тэр 100,000 иргэний санал авсан хуулийн төсөл батлагдлаа шүү дээ. Тэгэхээр энэ бол жагсаж цуглаад байхгүй гудамж талбайд жагсаж үзэл бодлоо илэрхийлдэгээс илүү ард иргэд зөвлөлдөөд хилэлцээд бодтой саналаа тэрнээс эрг сүргээрээ дуудаж хагаад саналаа ариулээд тэрний итгэвчтэй хууль тогтоох байгууллага бол эцсийн шийдвэр өөрөөсөө гаргана. Энэ мэтгэлцээний зарчмаар шийдэх нөхцөлийг ард иргэдийн санал бодлоо эцсийн шийдвэр авах болцоо шангацсан. За Бадман Нэмбүгийн Бат Эрдэнэ гэж